Давасрангийн аав илгэний хавдартай гэж оношлогдсон улмаар Улаанбаатар сонгодтой эмнэлгийн хяналтанд сүүлийн 3 жил эмчлүүлж байжээ. Тодорхой бол илгэний хавдрын хүнд шатанд хими эмчилгээнд орсон мөн 80% гүрвттэй байжээ. Түүний эмчлүүлж байсан Улаанбаатар сонгодтой эмнэлэг энэтхэгийн BFK эмнэлэгтэй хамтарч ажиллаж эхэлсэн байна. Улмаар энэтхэгийн илүү шилжүүлэлт сулах тасгийн эмч Давасрангийн аавыг үзээд илүү шилжүүлэлт сулах мэдсэл амжилттай болно. 3 жил биш 10 жил наслах боломжтой болно гэжээ. Тэгээ тэр үед болохоор энтгийн БЛК эмнэлгийн элэг шилжүүлэн сулах тасгийн эмч Санжай Сэнг Нэгий гэдэг эмч ирсэн байсан. Тэгээ манай аавыг үзээд болноо, амжилттай болно. Бид нэр олон ийм элэг шилжүүлэн сулах гэсэн амжилттай олж ясан тохиоллоога танд бол боломжтой. Гэхдээ элэг өсрхийлээгүй, элэгний хавдар өсрхийлээгүй байвал танд боломжтой гэж хэлсэн. Элэг шилжүүлэлт суулгах мэдсэл хийхэд цусны бүлээсгөр асуудалгүй бөгөөд 43 сая амрикийн долларын багт тарифтай гэж танилцуулсан байна. Ингээд дархлаа сулруулах эмчилгээг эхлүүлсэн байдаг. Гэвч аль хэдийн хими эмчилгээ хийлгэж хэлсний дараа хаалганы өмнөхөн энэтхэгийн БЛК эмнэлгийн зүгээс хаалганы эрсдэл байгаа гэж гар хүсэг зорулжээ. Хаалганы бэлтгэлээ хийлгээд эмнэлгийн хутцаа мөсцөн, манай агчаас энгийн тасаг твтдсэн байхад эрчим тасагт камертай эмч нарын зөвлөл орж ирээд бид нарт тэгж хийлсэн. Тэр үед орчуулагч хүртэл гайхаж байсан. Нэг бүр өмнө нь хийдэж штэ. Та нар дээр яагаад отол хийж байгаа илүү эрсдлийн урал хийгээгүй лүүгээ. Бид нар юу юм яриаггүй штэ отол хийж ингээл. Ингээл бид нар эрсдлийг танилцуулсан. Бид нар тэр үед эрсдлийг мэдээд ч бид нар ухрах ямар ч аргагүй болсон байсан. Угаасаа манай аавын дархлаа энгийн хүн шиг биш болсон. Гадуур маскгүй явах боломжгүй, тийм олон хүний дунд орох боломжгүй болсон байсан. Хэдийгээр манай улсын маш олон иргэд энэтхэг усад эмчилгээнд хамрагдаж ирүүл болсон ч тус эмнэлэгт өмнө нь 2 хүн мис заслын дараа нас орж 2 сартаа хүүхдийн цусанд халдвар орсон байна. Харин Давасрангийн аавын хувьд мис заслын дараа биен дээрдэг буюу бүх зүйл эсэргээр олжээ. Гэтэл 3-4 хоногийн хугацаанд дилэгний хохирлын эсрэг эмчилгээ хийхэд манай одоо хамраараа хотоо төрсөн 3 сар хоолдог. Өөр амьсгал чадхааргүй 3 сар амьсгалдаг. Тэгээ бүх юм хиймлэр болсон байсан. Бид нар тэгээд эмчээс гайхаад асуусан л та яагаад энэ илэгний хохирлоос тэгсэн чи илэгний хохирлын эсрэг эмчилгээ маань өөр аюул сөрөг өрөм дагуртай эмчилгээ маа тэгээд ингэчлээ. Бид нар яах ч боломжгүй гээл тэгжилжсэн. Цусыг тогтоох боломжгүй гээд 10 хоногийн хугацаанд цус алдсан. Тэрний дараагаар миний аавын ер нь уушхнаас дүрхнээс бусад бүх эрхт нь ажиллахаагүй болсон. Сүүлд ямар ч ухаангүй болсон байхад нь бид нар нүдийн ингээд манай ээж нэхэд энэ ч цус ингээд бүтсний амар том бөөгнөл үссэн бахан яагаад ингэч вэ гэж асуухад яагаад ингэч вэ гэж гайхаад MRI-д оруулсан. Тэр үед миний аав аль хэдийн тархинда цус гаргасан байсан. Энийг нь өрөөсөө мдээгүй маш хариуцлагагүй. Хамгийн гол нь тэгээд манай хабас одоо эрчим тасагт байхад тусанд нь халдвар орсон. Эннээс нь болоод халдвартай тус бүх биеэр нь тархаад бүх эрхтэн нь ажиллахаагүй болчлоо гэж хэлсэн. Тэнд очиод ПЦТ-ийн асуудал хийгдээд харьцангуй боломжтой байсан учраас тэнд бүхэл бүтэн бараг 20-30 эмчтэй баг хуралдаж байгаа шүү дээ. Хуралдаад элэг шилжүүлэн сулах асуудал яригдаа өөрсдөө тэр эрсдлийн хурал бүх юмн дээр ороод хүлийн зөвшөөрөл орсон байгаа байхгүй. Тэгэхэд ийм л процесс олоод дүнжтүүл манай эмнэлэг бол ямар нэгэн зуучлагч байгууллага биш. Ялангуяа ямар нэгэн ашигын холбоо ерөөсөө байхгүй. Бид нэр энэ одоо юу гэдэг хүн эмчилгээнд явуулснараа ямар нэгэн санхүүгийн хувьд холбоотой тэр эмнэлгээс ашиг авдаг мөнгө авдаг. Манай эмнэлгийн болон миний зүгээс тийм огт байхгүй. За эмнэлгийн хувьд ийм байр суурийг илэрхийлсэн байгаа. Тэгвэл тухайн өвчтнийг одоо зуучлаж байсан зуучлалын компани уу? Анмит Импекс компани офис бол одоогор цоочтой хөнгөө байгаа. Тэгэхээр яг тус офисын нь одоо намсараач гэж хүний гар утслаа залгаж өгсөн боловч энийгтэйг явсан гэсэн мэдээллийг өгсөн. За тэрч бүхэл одоо энэ Анмит Импекс гэсэн компани энэ офисаасаа нүүж байгаа юм байна. BLK эмнэлэг талигаачийн өвлийн шалтгааныг олон эргэцэн системийн дутмагшил гэж дүгнэсэн. Харин талигаачийн зогцыг ар гэрн их орондоо авчрахыг хүсэхэд мөн 36 мянган Америк долларын хэмжилж байжээ. Улмаар зогцыг чандралхаас өөр аргагүй төрсөн байна. Ар гэрийн зүгээс гондолтой байгаа бөгөөд цаашид өөр хин нэгэн амь эрсдэх вэ гэж олон нийтэд энэ мэдээллийг дэлгэсэн юм.